Hi guys, энэ удаагийн бичлэгээр уулзчаадаа баяртай байна. Энэ удаагийн видеогоор би өөрийн одоо wide leg jeans-ний collection-ийг харуулъя. Яагаад тэгэхээр энэ жилийн тренд өөр юм өргөн jeans. Тэгээд дээрээс нь Instagram дээр jeans өмссөн зураг постлохоор агиях асуулт ирдэг. Тэгээд бүгдэнд нь хариулаад энэ видео хийхээр шийдлээ. Тэгээд хамтдаагаарэ. За хамгийн ихний энэ өмд болохоор Urban Outfitters гэдэг брэндийг энийг Америкаас найздаа хэлж захиж авчирсан. Энийн арьцвар нь болохоор 27. Тэгээ ер нь аль би яг нормали 26 юм уу 27 өмсдөг. Тэгээ энэ болохоор 27. Тэгээд гэхдээ нэг джинс өмдөг чинь өмсгөр ингээд сунчдаг шүү дээ. Энд чинь сунцсан байгаа. Тэгээд таарах бас нэг гоё тип үзүүлээ. Джинс өмд ингээд сунчих юм болс ингээд өмсч болдог. Товчийн энэ лупер нь гаргаж ирээд ингээд товчилчихор хэрэгчсэн. Тэгээд ингээд бэрүүлчдэг. Тэгээ надад энэ ийм wide leg өмдний тренд амар таалагдчихж байгаа. Яагаад гэвэл одоо чинь том гуйтай. Тэгээ гот миний ингээ гой нуугтчихж байгаа байхгүй. Тэгсэн хэрнээ өндөр суудалтай. Тэгээ өндөр суудалтай өмдөж угаасаа бас хөлийг хурд харагдуулдаг. Тэгээ чинь янз бүрийн шилб ингээ гадшаа дутгшаа байх юм бол бас хөлийн өөс юм маш сайн дарна гэсэн үг. Тэгээ ийм байна ихний үг надад. Sometimes I say that I want you back. Саарал бараа өнгийн тэгээд бас таалагдж байгаа. Детайл нь болохоор над тийм урахаа хэсэг нь байгаа. Тэгээд төрөний өмдтэй харьцуулах юм бол арай гуяа арай баруу гэх юм уу. Илүү нэг юм таарцсан харьцмаар үгүй авсан юм шүү. Энэ болохоор Need J гэдэг Солонгос брэнд юм. Би нэг онлайн шопоос авсан. Тэгээд энэ бас нэг юм нэх юм уурт биш. Тэр уурт биш болохоор энийг бас өсгөхтэй бодол нэр өмсч болно. Бас нэг дуртай чийс нүд юм байна. And I know look би болохоор ерөөхдөө том гоётой болохоор энэ цайр джинс өмсөхөөс ер нь насаараа айж амьдэрсэн. Тэгсэн чинь гоё ийм өргөн өмдний тренд гарснаас хойш уранхаа ийм цайр джинсийг айлтгүй өмсдөг болсон. Тэгээд энэ өмдний мэдээж хамгийн гоё хэсэг нь ийм том уранхаатай дистрес хэсэг байна. Одоо бидний ээж аваа дургу тренд гэх юм уу? Тэгээд энийг болохоор би сүүл цай сүүлээс 10 сард байдлаад гэдэг хэлмээрээс авсан. Альцмаар нь болохоор medium. Юм хитэ надад бэлхүүсээр жоохон томдтыг гэдэгтэй яг зүр зүр тэгж байгаа хасуулна. Маш гоё цай өнгөтэй. 100 100 болохыг гэсэн ята хүлээс одоо энэ зур ахуй томс гэж. За миний дөрөвт хүмүүс болохоор төрөнийхтэй адилхан wide leg бүрхлээ цайвар өнгөтэй. Тэгээд мэдээж энийг болохоор пүүзэн дээр өмсөж болно. Мэдээж зөвхөн пүүзэн дээр гэлтгүй бас энэ хөрхөн зуны сандал төсөлтэй готлон дээр шүрх харагддаг. Тэгээд чөлөөтэй биш жоох юм. Имитэтлэг боцлоноор хамгийн өндөрт сонгож болно. Тэгээд энэ өмднийг маш гоё том давуудалтай энийг би Монголоос авсан. Монголын мангоос энийг авах боломжтой. Тэгээд энэ маш урт байсан. Бараг юм нэг төв хэрийг би ингээд хайчлаад авсан ба. Юрхэд энэний өмнөх өмднүүдийг болоод дандаа гаднаас ч юм уу тий онлайнаар маш удаан хугацаа хүлээж авах шаардлагатай байсан бол энийг шууд очиод авсан. Тэгээд сундалт сайтар очиулсан. Сууд багч мас баяр хөтэйхэн. Үжил мөрлөх юм амар гоё. Би хэштег жийс би нэг байна. But there were bad days too. And I know. Миний тав дахь жийс болохоор бас мөн адил мангогийн өмнө ингээл амар гаал гаднаас тахайлах хэрэгтэй байсан бол одоо ингээ очиж авч байгаа маш таалагдсан учраас мангоос би баг нийт 3 жийс авсан байгаа хөө. Тэгээ миний хоёр дахь жийс энэ. А энэ жийсийн давуу тал юу вэ? Нэг тийм юм стретчи биш мөртлөө маш гоё ихтэйх юм тийм сул гэх юм уу. Төрөний джинсүүдийг бодвол нэггүй нэг байруу биш. Тэгсэн хэрнээ 100 маш гоё өнгөтэй, цайвар, дэнчэний юм хөөх юм, хүнээсэн дэлтэлтэй. Тэгээд болохоор цахилгаангүй юм товчтой ийм джинс ээ. Энэ кэтгэр бас биш хөөх харагддаг. Тэгээд нэрээ энэ сандал, энэ цанц хоёр, энэ сандал
бас 8 өрийх намхан өсгөөч бас энэ жил өндрийн дэжтэй. Тэгээд цанцсан бас ерөөхдөө энэ лүг тэрчгэр юм анги аа шүү. Зуны хөөх гэхдээ лүг бай. Миний хамгийн дуртай джинс гарч ирж байна. Тэгээд би хамгийн хайртай джинсээ хамгийн сүүлд өмсөж байна. Яг энэ хайртай байх хэр нэгдүгürt энэ джинс бусдаас арай тийм зузаан, тийм жоон чамтай санагддаг гэх юм уу. Тэгээд мэдээж энэ өвдөгний ураха байна. Өвдөгний ураха. Тэгээд энэ фит нь аюу өндөр суудалтай бүртлөө бэлхүүсээр гоё тас бариу. Гуяараа бэв бариу. Тэснээ яг шилбэр юм гоё сул. Тэгээд мөн энэ өнд ингээ доогоор өнгөн дээр Хотлон дээр ингэж нугларч харагддаг нь надад маш таалагддаг. Хэрэв нугларддаггүй ингээд зүгээр шулуун юм богдох байсан бол ингэж гоё харагдахгүй. Ингээд өмнө нь нугларсан юм уртдуу байхаараа маш тийм загварлаг харагдана гэсэн үг. Тэг мэдээж ийм сул өмд өмсөж байгаа учраас тийм гоё бариу топ өмсөж болохгүй. Тэг мөн адил энэ дээр хөсөлтөө готлч өмссөн бол тэгэд би болох Монголоос зүгээр дэлгүүрээс шууд очиод ерөнхийдөө юм гой джинс судалдаж авах тохиол юм аа ховроос игээд энэ миний 6 дахь лүг байла. Тэгээд би болохоор энэ wide leg джинсний трендэд маш их дурлж байгаа. Та нар ч гэсэн дуртай байна бах. Тэгээд энэ видео та нарыг хартан гэдэг үн цаг тулсан баг гэж надад. Тэг дээрэс нь яг ийм өмдний загвар бүх биений хэлбэр зөвцдөг шүү. Тэ намхан байна уу, өндөр байна уу, тэ турхаа байна уу, бүдүүн байна уу, бүдүү шилбэтэй байна уу, том гоотой байна уу, ерөөхдөө бүх биенд зөвцдөг болохоор амрас гоё өмсөд үзээрээ өсгөлтэй готлон дээр ч гоё, хүүцэн дээр ч гоё. За ингээд энэ удаагийн my jeans collection видео та хавд байсан баярлаа. Тэгээд та нар гоё гоё коммент үлдээгээрээ аль jeans нэг таалагдсан. Эсгүй бол дараагийн удаа гоё тий гутлаарч үт юм уу, тий топорч үт юм уу, пижакарч үт юм уу гоё ямар видео, загварны видео хийх юм байна. Хүн дайны санал тавьж үзсэн шүү гоё коммент хийрээ. Тэгээд надад бол санал тавьж болно. Би камераар чив чимээгүй байлаа. Би ингээд бичил сууж идэв шүү томоотой. Энэ блуперс байлаа гэж. Хоёр л энэ удаагийн блог доор гэж утсан. Би бас байсан шүү дээ. Би ингээд бичил сууж идэх. За, тэгээд яриллаа. Тэгээд тэгээд энэ видеоны дундуур хэрвээ та нар энэ өмдгийг яг брендих гэдгийг найрцгарын чимээ мэдээж авч чадаагүй байх юм бол яг энэ видеоны дор description гэж бичиг байгаа. Тэрэн дээр дарах юм бол бүх өмдний одоо ярьцмаар нэр нь дэлгүүрийн биччин. Тэгээ гоё мэдээлэл таагараа. Тэгээ энэ удаагийн видеотой хамт байсан баярлаа. Та нартай зөндөө хайртай шүү. Баярлаа. Тэгээ subscribe дарж дэмжээрэй бит хоёрыг. Баяртай.